Яасан? Шаах гэсэн чинь шаалга болцсон уу? Бид хүлээсний эцэст өнөөдөр амжир үзэж байна. За, ингээд өнөөдөр бол хэдэн сарын 6 мөлий? 4 сарын 6, тэгээд 37.3 сүүлийн анги. Зөндөө удаан хүлээсэн. Өнөө өглөө жоохон фейлдсэн. Серверээс болоод. Окей. Сүүлдээ бүр reaction хийж чадахгүй болохоор live. Сүүлдээ болохгүй live хийцтэй бид нар. Яа, зогсож байгааг нь дараа. Йоо, шизо. Хайр шүү, хайр. Аа яа. Чи бүр яг хийж би өөрөө ингэж. Өө ши. Архи ихтэй. Өрөөл дотор гайцэгтэй. Би л ерөөсөө хоцорсон дүүтэй байх, тэгээд ямар байд юм бэ та? Яа. Яа. Алгуурлаа штэ. Азгүй байна юм ээ. Яа. Яасан. Шизо бүр зүгээр ойлгохгүй хараад. Үгүй өглөө шүү. Яа. Янзэ. Зөв. Яа. Шизо, би чамайг яах вэ? Шизо. Гоё шүү. Тийм ээ. За, ингээ Астр улсаас үндсэн гурвынхаа бүрэлдэхүүнээр төгсгөлийн ангийг та бүхэндээ хүргэж байна. Өнөөдөр channel-ийн маань бид хоёр Үнэнбат болон Ямбо channel-ийн маань Үнэнбат. Окей. Сүүлийн дугаар. Та бүхэнтэйгээ хамт хийж байна. Тэгээ энэ дугаараас хойш уйлах гэдэг. Тус тусынхаа тэгэл channel юмаа хийгээ явцгаана даа. Тийм. За, ямар ч байсан бид нар 6-аас 10 хүртэл 6 7 8 9 10 гээд 5 дугаар бүгдээрээ хамтдаа байсан. Одоо хамгийн сүүлийн дугаар 21 дугаар анги. Юу болж өндөрлөх юм бол доо? Төгсгөлийн анги. Ямар ч гэсэн ялалт амьд гэсэн. Энэ хүртэл бид нарыг дэлгэцийн өмнө уйж чадсан Fantastic Production-д маш их баярлалаа. Гоё уран бүтээл болсон байлээ. Энэ ташрамд хэлэхэд Fantastic-ийн хамт олонд уран бүтээлийн өндөр амжилт хүсье цааш цаашд нь. За, тэгээд олон юм уршилгүй кинондоо оръё. Тэгээ энэ дууг ингээ сүүлчүүдээ сонсож байна. Маргааш өгөх гэж байгаа бид нар. Тийм үдээс л яриад байгаа юм аа. Яг ингээ цаг гаргаж сонсох байгаас мэдэхгүй тийм. Энэ дууг одоо ингээ албан ёсоор сүүлчүүдээ сонсож байна. Яг бүгд сууж байгаа даа. Ер нь яаж төгснө гэж бодож байна та хоёр? Ямар ч байсан трейлер дээр үзсэн гарцсан шүү дээ, тэ, бүгд трейлер үзсэн байх гэж бодож байна. Ялалт бол босоод ирсэн байна. Амьд байгаа гал байна уу гэсэн шүү дээ, тэ. Тэ. Гал байна уу гэсэн. Тий, чүдэн зэн үү гэсэн. Тэгээ тэр трейлер дээр бол болд гэнэ. Болд харагдахгүй болсон да, тий. Болд чинь шоронд орсон. Шоронд ямар ч орсон, тий. Тэгээ зорилтыг хутгалаад байгаа шиг. Зорилтыг хутгалцсан харин тий. Тэгээд Зултан яаж Зултан бол бараг галтад алуулах та. Тэгээд ямар ч байсан Лутаа айгу сайн нэртэй л дуусах байх гэж бодож байна. Лутааг бол одоо хүн болгон муулж ш тий. Амтаа болгон муулж. Хэн нэгний өмнөр орж ирсэн амиа золиос. Харин тий. За, тэгээд идэж магадгүй. Бүр гэмшир гэмшиж байгаа тий. Тий. Тэгээд Лутаа чи жинхэнэ хүн байсан байж тэгээд хүмүүс тэгээд дуусах. Лутаа нэр бүгдэнгийг нь ухаарч нэг удаа ухрааж бодоод ухаарад тэгэл нэг гэмээ хариудаад амь насаа зориулах байхаа гэж бодож байна. Тэгэл дараа нь бол угаасаа босохгүй. Тэр болцсон тий. Айгу бол явчихж магадгүй тий. Тэгээ Содногоо ямар нэг юм бас болох ба. Содон гэхдээ амьсгаа новш байгаа юм да. Амар тий. Хамгийн новш Содон л байгаа тий. Тий. За, киногоо шинэтэй үзтээ. Хэлзээ. За, сүүлчийн анги шүү. Бүгд найрамдах Монгол Ард улсын гэрийн хөлс шүүгдэгч Лувсан овогтой болдгийг. Одоо энэ чинь хүн амины хэрэг байгаа шүү. Хүн санаатайгаар Бусдын амийг онц эцгийгээр санаатайгаар мөрдөх эс нь тогтоогдсон. Ялын дээл өглөөр. Хэрэг хуулийн тусгай ангийн 86 дугаар зүйлийн Б дэх хэсэгт заснаар гэм буруутай тооцож цаазаар авах ял оноосгой. Oh my God. Цаазаар авах. Яа. Болдыг бүр цаазаар. Бурмаа жирэмсэн билүү юу билээ? Жирэмсэн. Бурмаа жирэмсэн. Оо яана. Нөгөө Сүүлийн ангийг үзэж байгаа гэдэгтээ итгэхгүй байна яа. Одоогоор сураг олдоогүй л. Цаг 30 минутын турш юу гарч өнгөрөх юм бол доо. Галтын тавьсан хөөшинд ялалт биш. Галт өөрөө. Болд орсон байл. Оо. Ее. Юу гэсэн? Олон юм хүний Үгүй тэгэхээр ялалт одоо сул чөлөөтэй явж юм гэсэн үг. Үхсэн ш. Үе явж та. Үгүй ээ. Алсныг ч мдээгүй юм ш. Ялалт үхсэн. Энийг хэлээ. Юу гэдэг наа чи? Ялалтыг хэн нухсан гэж? Галт. Гал. Нөгөө мөн дүүн гээд. Лутаа штэ тий. Яана бүр багталтаа гарахгүй юм биш. Зовлон гэхдээ арай л муу юм аа. Би энэ хүүхдүүдэд муу хэлсэн юм. Нэг итгэл алдсан хүмүүс л. Дахиад хэзээ ч итгэл алддаггүй юм. Би Валя хэлээ. таны ухааныг бол барж идэхгүй байна. Валя яг өөр юм хэлчихлээ тий. Гэж бодож бүр төлөвл. Тийм. 4 тонн алтны ярьг. Яалаа гэж тэ ахын. Харин би тантай таардаг харин азтай хүн шүү. Нөгөө бүгд нухал байна. Амьдруудаа. Уухгүйгээр тулгаадах юм аа. Уу дуусгачаа дараа нь хийчээд болох. Аргуяа. Аргуяа. Ах нь бас хүний тосыг усаар хариулдаг. За, усаар хариуд байгаараа. Хүр охтны чоноо охтны түүх ярьж ярьчаад уу. Тийм, усаас ярихгүй. Одоо энэ анги бол ерөөсөө зангилаа таалагдсаар байгаа л таарна шүү дээ. Тийм, төгсгөлийн. Битүү юм олон зангилаанууд үүссэн байгаа шүү дээ амьсгаа. Яана одоо нөгөө Болд ээж ааваас одоо яана боллоо. Чи наваа орж чадсан. Яана нөхрийгөө цаазаар авна гэдгийг мэдээд уур цэн хүчээ бурхан минь Харин тийм. гэж жирэмсэн байгаа шүү. Амьдрал дандаа юм да. Гэхдээ нэрээ харсан чинь чимгээ дээг юм жоохон хар юм уу? Харсан чинь харьцуулагдаад байна. Гурван нүүрний голынх нь тасаар юм. Хар ишээ цаанаас тасаад зурчихгүй. Хичээл одоо бүр улаан бол. Гэрэл орж ирээд байна. Гэрэл манай найз дээр орсон юм уу? Манай хоёр камераар бичдэг байгаа. Урд талын камер дээр бол бүр цав цагаан. Гүнжээ гүнж гүнж манай. Урд талын камерыг Байхгүй байсан гэж бодож. Би буруу яачихлаа те хувцас өмссөн юм шиг. Зүгээр зүгээр. Чамайг хэтэрхий жоохон хараа ондог. За яа. Алиг тасархан битгий хэл. Бас гараа гэхгүй байна. Бас байлгаад байна. Байлаа шүү дээ. Нөө солонгоо зүтг үнэн хэцүү яг. Тэгээ нэг иймэрхүү тайпны хүүхнүүд эрчүүдийг ер нь нэг буруу самбан оруулаад байлгаад солонгоо шиг зантай яах гээд байгаа юм мэдэхгүй хүн болгонтой ингээд Хүний үүргийг нь надад ингээд туслаач. тунаад байдаг хүүхэн яа. Одоо Болдыг гаргах байхаа. Шөнө энэ чинь нөгөө хэзээ ял үүсгэх нь тодорхойгүй ингээд байж гэдэг. Яана цаазаар авах нь уу? Тий. Тэгэл ингээд хэд заримдаа нэг хоног заримдаа сар мар болно шүү дээ. Өө ямар хэцүү Тэгэл юм бэ? маргааш ямар ч өнөө хэзээ ч үхэж магадгүй гэсэн тийм дарамттай байнга Хэзээ байж үхээ мэдэхгүй. Одоо ингээд шууд цаазаар авчиад байгаа. Араас нь юу юугүй боож моос юм бол байхгүй гэж. Юу яг хааш вэ? Хоол идээгүй байна. Юу юм бэ? Банк юм уу? <gasps> Амиа хорлочихсон юм уу? Аа? Болд амиа хорлочихсон юм шүү. Идсэн хоолнд нь юу байсан болов? Яана. Болд ухаангүй болсон ш. Болд ухаангүй юм. Сайн Аа, Унтуулдаг юм өгөөд. Сая хэний аав нэг тэр нөгөө цагдаа орохын дараа уруу залгах гэсэн шүү дээ. Саяны цаас чинь юуны нөгөө цаасаар олно гэсэн. Ялын тогтоол байсан тий. Тэрийг тэгээ мэдсэн юм шиг. Одоо яах гэж байгаа юм бол болдгийг нэг юм. Харин яах гэж байгаа юм бол унтуулангуутаа. Бүгд Найрамдах Монгол Ард Улсын нэрийн өмнөөс Ялтан Лувсан овогтой Болд нь бусдын амь насыг санаатай онц хэрцгийгээр үрлэгдсэн тогтоогдсон тул эрүүгийн хуулийн тусгай ангийн 86 дугаар зүйлийн Б хэсэгт зааснаар цаазаар авах ял оноосон байна. Oh my God. Тогтоолыг гүйцэтгэв. Хүү байлгүй дээ арай ч дээ. Йоо хоосон. Йоо. Цэрэдэр юм шиг үү? Йоо бүр буун гарцсан чинь бэмэр азтай. Сайн бууцмал яхаа амжихгүй. Йоо батлагдлаа. Ой ой ой. Э бурхан. Гэхдээ эхний буу гацаагүй байсан бол өнгөрлөө шүү дээ. Кино юм даа. Юу яа гацтай шүү дээ. Энэ тэгээд кино л юм даа. Аюусан чи кино. Энийг байх болсон шүү дагшин орж. Э бурхан минь алдсан байлаа. Хэн бэ энэ? Таньдаг хүн үү? Зүгээр л юу үстэй, прокурор үстэй. Энэ хоёр бүр манарсан сууж шиг. Йоо. Йоо бүр буудлаа л гэж. Э бурхан минь. Содон мөн үү? Мөн мөн. Сахлаа авсан байна уу? Үгүй сахлаа харна. Доод сахлаа авсан байна уу? Байна. Аа, байна. Богино. Аа. Сайн уу найз минь? Йоо. Яа. Йоо содноо ингэж Амар их. Болж байгаа юм уу? Үгүй юу дараа өргөж чаддаггүй. Энэ жилийн нэг чинь Өмнө X тэгээ та гэдэг авсан сайн уу? X тэгээд авсан. За танаар минь юу? Ээ. Аа, тий. Ингэдэг. Яа, мэлэр юм бэ нөө юу? Ингэн шүү дээ. Одоо найз минь энийхээ болчих. Яа наа. Би ч бас тийм хүн чанар алдсан. Чадаггүй новш биш шүү. Нухчаад ирэхгүй. Хүн сайн санаж ирж байхад харин уурлаад байгаа юм биш үсттэй. Ямар новш вэ яадаг. Йоо ядаж энийг гэртээ нухчаад ирэхгүй. Энд яг ингээд үхэхэд бэлэн. Улаан. Хэцүү юм ёо. Лабахтай явахтай гэж солиороод өөрөө бичээд. Юу? Та тэгээд гараад ирчих. Чадсан. Бэн дээр хэн унадаг лээ? А бенз Сэретэр сэретэр машин байна те. Сэретэр гоё ах юм аа. Чи шүү сэретэр. Тамир худлаа аавыгаа гоё зүр тоглож. Тийм ээ, сэретэр байна. Нурмаа аль хэдийн нөгөө хүүхэн өөр хүнтэй сууцсан байгаа шүү. Яа. 7 хоног гараад ирсэн чи өөр хүнтэй сууцсан чи аймар хайртай. Богинохон хайр яа. Ханиа би тэр хүмүүсийн царайг харсан. Нэр бүснийг би бүгдийг мэднэ. Хоёулаа цагдаад мэдэгдэж болдгоо юм уу? Болохгүй. Энэ чи өөрөө цагдаа нөө. Тэр хүмүүсээс өөр аргаар залуу. За биш. Цагдаа нөхөртэй чи цагдаа гэдгийг цуг цуг. Юу, чи хошууч нөхөр нөхөр нь хошуучтай одоо. За явцгаа. Тийм бэ. Төрийн бүхэл бүтэн том чадал байж байхад ингэж Нөгөө нэг бүгд л гэр бүлээ аваад явж юм да. Үгүй хүн байгаа. Бүгд 37 дээр цуглах гэж байна уу? Яа. Жоохондоо нөгөө нэг нууцсан байсан зэвсгээ аваад. Хоосон хоосон хоосон. Энэ хэн бэ? Зовд явж байна. Бүгд яг 37 руу. А бүгд дундаа уулзах юм болов? Үгүй яхаа зүгээр таарах байх. 37 руугаа явж шүү дээ. Тий. Хэлсэн шүү дээ. Үгүй гэхдээ ийшээ явна гэж бодсонгүй. Угаасаа ганц нэг газар юм. Нөө ядан амьд байх үү дээ. Яа. Ядан амьд байгаа яа. Тийм. Хуучин гэртээ ирж байна те. Одоо гараад ирэх юм шүү дээ. Тий. Одоо шүдэн зэнэгээр. Хараалах юм шиг нөгөө нэг үхсэн байх Би чинь хүүхэд байхаас эхлэн амьдарсан байхгүй юу? Иш. Ее! Йоо! Гарч иржээ. Хүүе! Зөхөрөгшөө. Ямар айр юм. Чүтэн. Галуу нөө. Хүүе! Oh my God. Эрлэг давахгүй болохоор энэ дээр хичээл байж. Ее! Ямар айр бүр юм gang гарч ирэх юм аа. Эрлэг давахгүй болохоор энэ дээр ирчлээ гэдэг. Аа, брэм энэ чинь бүр хэд буудулж байгаа юм бэ? Хоёр буудуулсан шүү. Хоёр буудуулж нэг хутгалуулсан шүү. Цэмбэгэр юм бэ. Ялалтаа. Мандангаас нэг Ийм байлгүй дээ. Лутаа минь дээ. Аа, би зүгээр ааш тийм ааш гарна гэж бодоогүй маа. Алиа Лутаа. Чи шинэ. Өндөр болохоор ч яг өөр шүү. Аа, гарч ирсэн. Чи одоо нэг содном шиг дүр гаргаж байна. Яа. Чи ялсан. Цааш нь харуулчих гэдэг шүү дээ. Яа, энэ гэхдээ бас яа. Яа. Яг ингэж буудалтай. Тэгээ ялах гоё царай гаргах юм аа. Усноос гарахдаа ч гоё царайтай. Газарт унахдаа ч гоё царайтай. Өрийн гоё залуу байна гэж ядраад. Би зүгээр л Аа. Манай хоёр харж ирсэн биш. Хүрцтэйгээ. Тарга шиг тэгээд байжсан шүү. Тарга шүү. Яг тэр хамгийн сүүлд үхээд дуусах байх аа. Харин тийм. Галтынханд буудуулаад дуусах байх аа. Тэгэл Галтаа чамайг ямар нэгэн юм бэ гэж хэлчихсэн те. Тэгээд тэр Солонгоогийнх нь хүсэл нь биелээл ялалттайгаа суугаад ахаа гээл ёо. Яг тэр байгаа. Би бүр тэрний царайг Хармааргүй юм уу? Яг гарангуут нь чамайг үрж нь хараад уйлгаарай юу. Санаад байна л гэх юм. Хойшоортой мөн залууд юм аа. Та нар ч уйлаад байсан биз дээ. Уйлаад гарч ил гараад ирсэн шүү дээ. Ийм газар аллага болохгүй яагаад зугтааж байгаа юм бэ? Ямар тэнэг юм бэ? Шууд аваад нүдэн дээр нь олон хүний өмнө яаж ч чадахгүй шүү дээ. Оо! Йоо, би өөрөө тажичлаа шүү. Ее. Яасаа ба. Шаах гэсэн шаалгуулсан. Шаах гэсэн чи шаалгуулсан. Яа. Би одоо шаана. Тэр бууж өгөх яадаг. Яаж иж байгаа шаана. Зуун Шаах болохгүй. Яа. Ее. Гацтуулчих. Яа. Та бол бүтэн 20 ангийн турш хараад идээд одоо. Одоо хайрыг хүрт. Хайр илгээ. Ямар их хүн гэхэд. Ариг чи ихтэй. Өрөл татах гайцэгтэй. Бэлэвсээ хоцорсон дүүтэй байх тэгээд ямар байд юм бэ та? Яа. Яа. Алсууллаа штэ. Азгүй байна гэмээ. Яа. Ямар аймар хэлчихвэ аллаа штэ. За. Аа. Яа. Йоо, бүр арай л голд нь орж ирчихээ. Ямар насаараа бодож байгаа. Яа. Зогсож байгааг нь хараа. Яа. Энэ тоглоомд чинь тооцох яасан. Шизээ бүр зүгээр ойлгохгүй хараад. Харин чамд юу ч үлдсэнгүй дээ. Яа. Яа. Одоо болиулах хаа. Галтаа! Лутаа гэхдээ код юм аа. Одоо томсгоо боль. Наа чи угаас дууссан. Дахиад Зүггүй өглөө шүү. Яа. Янзээ. Зөв. Яа. Шиза би чамайг яах вэ? Шиза. Гоё шүү. Тийм ээ. Шиза энэ галтыг угаас үнэхээр больсон шүү дээ. Тий, тийм шүү дээ. Хүүгээ яхад тэгсэн шүү дээ. Яа, Шиза. Хайр шүү, хайр. Аа яа. Чи бүр яг тийш. Би өөрөө ингэсэн. Өө Шиза юу юм шүү дээ. Ихэр шүү дээ. Аваа. Тэр. Аа, кул юм бэ хөөе гэхдээ. Энэ бүр залуу гоё бүр толгой болчихсон шүү дээ. Йоо, сүхээ шидээд. Аа. Аа, сүх нь баян байгаа. Эцэст эцсийн сүх ашиглах нэ нэг. Тэгэхээр би энэ залуучуудыг яах вэ? Яа. Дандаа сүхээ одоо хаа. Жоохон тэнхрээд ав. Онгойлгоход нь өмнөөс нь сүхтэй л явчих. Энэ сүхний хэрэг одоо л гарах юм шүү. 21 дэх анги дээр. Юу байх вэ те? Яа! Оо энэ сүхтүүлээд угаасаа юу яасан. Аа. Эхлээд угаасаа жолоо барьж байгаагаа сонсох юм доо. Яа! Яа, сүх барьж ингэж. Яа. Йоо. Оо. Яа, тэр цус үсэрсэн харсан уу? Йоо. Яа. Яа, ямар аймар юм бэ? Хүү shit. Тамира чиг шүү. Аймар хийжээ. Яа, тэр цус мус бол бүр хөөе. Бүр бараг Холливудад байхгүй зураглал хийсэн. Нэг нь тэн дээр нялгадаад үлдчихлээ шүү дээ. Йоо. Shit. Шизо чи сүхээ яачихсан ингээд одоо асуугаад лалга гээд. Яа. Ядаргаатай. Яа, эрлэлтэд өгцөө. За. Яаж юу болов? Нэр Ял амьд байна. Ялалт үгээгүй амьд байна. Юу вэ? Яг юм бэ? Лутаа новш. Ялалтаа хуурилдсан байж. Лутаа. Тэр галтынхнаас урвасан байна. Угаасаа Энийг мэдсэн галт тэрнийг алах гэж оролдсон боловч цаадах тэднээс мултарч чадчихав. Новш. Сайн хүн байдаг тий. Новш. Хэлждэг. Одоо тэр мөн ялалт амьд байх юм бол заавал энэгээр эргэж ирнэ. Яас үхэл дордгон өмхий алга юм. Новш нуруу. Угаасаа алж алахгүй штэ. Та нар бүгд шаалгаад байна штэ. Та нар нэг нь шааж өгч чадахгүй байна. Яах вэ? Зөв шааж чадахгүй. Нэг нь шааж чадахгүй байна. За яах чинь уц цохилоо. Хөлдөөд өгөхөөсөө өмнө гялс авчаасай. Цантаж мантаад хөлдсөн юм шүү. 37. 32 дугаар таж. Ее! Одоо цугласан. Яа, тийм байлгүй дээ. Уг нь ингээ явуулчих гэж бодсон, нисгэж гэж бодсон шүү дээ. За одоо тэ бүгд цуглаад энэ сайхан эвээ олгоод Солонгоо надад хоёр ингэж хайрлахаар санагдаад байгаа хэ. Яа. Ингэж Үгүй байгаа даа. Тэр охин гэж. Гэж. Аа, ухгүй л яа. Өгчихгүй л болох гээд байна. Аа, юм шүү. Бид хамтдаа байхад алзахгүй. Хамтдаа байхад алзахгүй, бид хамтдаа байхад алзахгүй гэж. Тоочгийнхан ургадгүй маа гэж. Орос киноны ажил. Харин тийм. Йоо. Яа, ялалт бүр нэр газраас гарч ирсэн ч бүр нэр өнгө алдахгүй маа. Өнгөлөг юм аа. Бид бол өнгөлөг чанар. Өглөө. Дэрээ дэрээ. Аа. Энийг ялалтыг дуудаад байгаа мó, Шизог дуудаад байгаа мó? Кофенд хэд нөлөөлсөн юм шүү. Яа, за одоо яана. Одоо энэ хаанч байхгүй болохоор тоочик дээр хүрээд ирэхэд юм. Манай тоочик дээр хүнсний вагон шиг ирлээ. Бид нар тэдний чинь зохицуулдаг байлаа шүү дээ. Би хөө хардаг байсан. Харин голдоо түлхүүр даруулдаг байлаа шүү дээ. Тааруулна. За голдоо минь цементний хаалганы түлхүүр тааруулаад бүгд түр хусаад байдаг байсан юм шиг. Ее, авсан штэ. За. Тэнэгтэй. Манай Лутаа чинь бүх төлөвлөгөөг гаргана шүү дээ. Ээ, бүх төлөвлөгөөг. Яа, наа. Гадаа нэрцэн үү? Oh my god. За Хүмүүст ирсэн шүү. За гэр бүлээр яваа. Одоо яана. Одоо цөмлөөл ороод ирэх байх даа. Ее. Алсан шүү. Тэрэхгүй байх даа. За хэн байсан бэ? Галтынхан уу? Хүү! Яа. Галтынхан ч одоо бүр хэдэн машинаар ирсэн бэ? Одоо хамгийн араас нь цод нь гарч ирэх байх аа. Паа. Одоо бөөнөрөө гараад ирч болдоггүй эднэр. Цаадах хамт эндээс хурдан Содон өөрийгөө аврахын тулд эсвэл сэрээд тэрийг юу ч зэ. Бүгдийг нь ална шүү дээ эднэр. Ийм эр эмгүй. Одоо юу Гарч байгаа юм чинь. Бүгд л гарч ирмээр байна. Өөц. Өөц. Чи яваа яаж олов? Тоочгийнхныг тоочгоос л олно шүү дээ амаа. Гайхаад одоо эднэр. Ее! Чиний нэр хүнд шороотойгоо хутгалдаж байна даа. Шиза. Гоё яана. Яа. Яах чинь одоо? Үу е. Зүрх хүргэнд нь ороод байгаа шиг кофе. Сайн уу хамаа гэнэ. Яг нэг шорон даах ингэж биш. Содон баг чамд минь дамжуулсан шүү. Аа яа. Чамайг алнаа л гэж. Яг тийм. Тэр л алартаа миний мэндийг ч гэсэн дамжуулчаарай. Дамжуулчаарай ч гэж би өөрөө очиж мэнд өгнө. Чи эндээс явж чадахгүй. Зөв. Чалалаа гэнэ. Эндээс хэнийг ч битгий амьд үлээ. Бүгдийг нь ал. Ее, тавуулаа. Тэгээ яаж бэ? Одоо юу ямар байна? Шизо. Шизо харин манайд орж ирж байгаа байхгүй тий. тий. Зодмоор байна гэж. Тэгэж болох уу? Манай хэд чинь сайн зод. Үгүй Шизо ч нөгөө нэг сухгүй явж байгаа шиг. Зүг. Би хайртай байж угаасаа хариу маяг. Тэгээд 2 хоногийн дотор. Аймар зодоо болох тий. Үу би ирээд байна. Үгүй манай хүн зугтааж байна. Цагдаа одоо цагдаа юм уу юм дуудах хэрэгтэй тий. Сэрэт рүү хүмүүс явуулах хэрэгтэй. Харин тийм. Хавчиг одоо хэнийг хутгалдсан шүү дээ. Зоригтыг. Тийм. Тий яг нөгөө нэг юун дээр трейлер дээр үзсэн шүү дээ. Зоригт хутгалдуулсан шүү дээ хойноосоо. Одоо Яна. Хэнийг зөгчөө? Ее! Хой. Тийм ээ. Яа янз шүү. Шизо жи шүү шизо. Би яах вэ? Яа. Oh my god. Йоо. Тэр чи ямар тэнэг юм бэ? Хүн авраад ах чинь дайсан юм. Одоо болно болдоо. Яа. Аа яана. Яа, тархидуулчихлаа шүү дээ. Яа. Арай л олоолаа ялахгүй. Оо яна дүү. Оо! Яа. Oh my god. Энэ бүр ах дүүгээр өмнөр нь гүйх юм байна даа. Яана одоо идэх юм байна л даа. Одоо Үүрэг зогчооч зогчооч. Йоо! Йоо, Лутаа ордуур нь орчлоо штэ. Аа. Тусгалдаа амаа. Дуусгалдаа амаа гэнэ. Йоо ёо. Яа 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 яа. Одоо хоёулаа ямар ч хэрэг болсон шүү. Яа. Яг мэдээд хийсэн юм аа. Лутаа угаасаа нэг байдлаар өөхөх байхаа гэж. Цагдаа ирчлээ. За ашгүй. Йоо, цагдаа нь хэзээ дандаа ирдэг. Үгүй гэхдээ энэ чинь хамгийн урд нараар л ирлээ штэ. Тэр Харин тий. Шизог яах юм болоо? Чи гайгүй. Үгүй биш ээ, одоо үхлээ штэ. Хараагүй штэ хутлуулсан гэдгийг. Ямар ойролцоолоос. Ахыг дуудаж өгмөр санагдаад байсан. Сүүлчээр ахаа дуудаад дууслаа шүү дээ. Яагаад нуугаад байгаа юм бэ ёо? Тэр хүүхэд хоёрыг маань надаас илүү хайрлаж чадах хүнийг би ганцхан чамайг л гэж боддог шүү. Би гэрээс л Йоо, нуугаад ах юм ёо. Хоёр хутга болсон. Хийсэн бүхэнд минь намайг уучлаарай. Ёо, би биш дээ. Ёо, одоо мөрийн гэрлээр ёо. Йоо, ингээд үхчих юм биш үү ёо. Ёо, ямар хэцүү юм бэ. Хин ялалт бүр ямар. Сэтгэл сайхан онгойчлоо. Сэтгэл сайхан онгойчлоо гэж. Би цагдаа нар нэг хаагур юм хэлээд байгаа юм. Нөгөө хэд хөөгөөд авчихсан юм болов. Хин айцсан ёо. Оо. Аа. Үхчихлээ штэ. Үхчихлээ. Аа. Oh my God. Яа. Oh my God. Лутаа. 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 Лутаа! Яа. Би энэ хоёр хаана Болдоо ч гэсэн хутгалуулсан, Зориг ч гэсэн хутгалуулсан байгаа зү. Ганц Ганц л биш шиг. Хутгалуулсан бол хутгалуулсан. Энэ хоёр хутгалж. Амин тусгасан юм шиг. Яа. Аа, энэ шууд уушги нь орсон юм бата. Уушги нь орсоор шууд үхчихсэн. Чингээ маань бүр энд уйлаа. Би араа тий. Хм? Бидний араад ингэж. Биш. Оо хачаарай. Йоо. Баривчлагдана эдгээр угаасаа. Ээ. Яа, угаасаа яг ингэх гэсэн л та. Яа яа яа. Гэхдээ ерөнхийдөө бол кино гоё аз жаргалтай л юм шиг байна. Өнгөрөөд ах юм. Тэгээ нөгөө нэг оршуулган дээр Лутаа байхгүй байсан гээд аа яа. Сэрээ тэр ирж байна. Ялалтыг амьд байгааг мэдсэн. Хоёр талд одоо Цэрэтэр Содон гэсэн хоёр талын л ингэж гарч ирлээ шүү. Тэ? Гарч ирэхээр байна шүү дээ одоо. Одоо Содонгойг Содныг яах юм бол та. Одоо Содон угаасаа тас зохицуулна л да угаасаа. Хамаг хийсэн гайгүй ингэж Тун харамсалтай болжээ.. Чи Ааваа гэж. Би таныг одоо Ааваа. ахаа гэх үү, ааваа гэх үү? Ер нь аав гэж. Дураараа л. 10 цаг. Тэгвэл та ганц хүүтэй биш. Олон хүүхэдтэй болох нь. Ээ ээ ээ. Яг зөв. Яг зөв. Бүгдээрээ. Тийм шүү дээ. Шууд өвөө болчлоо. Амар юм шүү. Тэгээд орхноо ачцыг өтчихлээ. Бүр ач зээ нартай гэж. Аа, бүгд цэцэглээ сонссон. Цэцэглэж явна бид нар. Ахыгаа бодохоор л. Йоо, За болтоо. Одоо би дагаад чамайг хүн мууруудах. Энэ одоо Би тэр хоёрыг дагаад. хуулийн дагуу Дагуулах. Хуулийн дагуу. Одоо тийм байхгүй байх юм. Тийм шүү дээ. Царайгаар бүр айчиж. Ээж минь өөр хүүхдүүдээ элэг бүтэн сайн сайхан явж байгааг тэнгэрээс хараад Йоо. Жоохон дургүй болцсон юм дүү. За дүрт нь дургүй шүү. Аа тэр одоо үнэхээр баярлаж байгаа. Йоо. Тийм. Яг ойлгохоор ингээд хонхоогоод. Йоо. Энээс нь ч хонхоогоод, энээс нь ч хонхоогоод. Ээ. Арайч дээ. Юу хийх вэ? Юу болж байна? Хүүхний Аа өвөө нөгөө нөгөө төрсөн хүүхэд нь охин юм байна. Эдний хүүхэд охин юм байна. Хүүхэд нь ийм том болцсон байна. Тийм яг л та. Аа. Яа. Нүүр хин болдог яаж хүүхэдтэй болсон шүү. Тэр он дагуулсан. Тэр садман Энэ ер нь гурван бүлэгтэй л юм байна л даа. Төгсгөлийн анги биш юм шиг харин тий. Энэ дахиад бүлэгтэй л юм байна л даа. Би чи бүр нэлээд олон хүнийг муу талуудын бүгдийг нь хэлжээсэй гэж бодож байсан шүү. Бас жоохон хүн ихэхээсээ гэж бодоод би жоохон муу юм болоо. Одоо юу гэнэ ер нь бол 5 жил дараа нь ингээ хийсэн. Содон зүгээр явцсан. Нөгөө гал 5 жил буусан түүний хамууд тэгээд манай хэд болохоор ингээд ажиллаж мэжлээ гээд дүр сонгоогоо яваад үр Тийм. Энэ нь бол сайхан гурван бүлэг бол байгаа юм байна. Улс төрд одоо хөл үзээд гэх юм шиг шүү дээ. Харин дуустал. Үгүй энэ угаасаа нэг юм бодсон л байгаа. Мэдэхгүй надад Энэ угаасаа төгсгөлийн анги гэхэд аймар хэцүү л төгсөл. Угаасаа үргэлжлээ. Кино бол бүр үнэхээр аймар яа довтлоосон мөч. Уйл уйл. Яа бүр айлгаад цочоогоод гайхшруулаад хараал хэлүүлээд ойрлуулаад бүх юм бол гаргаж өглөө. Одоо гоё байсан, аймар байсан. Тийм үнэхээр нөгөө нэг Яа. Яагаад ч Бүр аймар жавтаа аймар нэг ингэж хараад кино Үгүй энэ юу яа? Тэгээд хүмүүс хасаараа тэрийг. Яг тэрийг нь ингээл оруулчих. Монгол юм байсан. Үнэхээр гоё Хөө ингэж ярьсан. Тэгээ ер нь бол сүүлийн ангийг бол үзээд бол огт харамсахааргүй үнэхээр cool. Өө тэр Лута яасан ч гоё. Би угаасаа Та гоё ёстой үхдэг нь тэгээд гэхдээ хэн нэгэн үхэхгүй болвол галтын нөгөө ёс нь яахгүй шүү. Тийм. Дуусахгүй тийм. Тийм амийг амиар л өглөө л дөө. Шүдэ шүдэ. Шизо яасан ч гоё. Үгүй тэр өг мүг нь яа бас Шизо бол яг жинхэнэ ёстой гоё байж чадлаа. Яа. Шизо Үхээ өгөөл нүдэ эрэндэг. Тэр мөр бол аймар байсан. Тэр зорилтыг хутгалахад хоош аа гэж үнэхээр cool гоё. Тэр Лутай бас аймар гоё эрэлхэг байлаа. Байгаа мөн байдлыг шууд шууд хэлээл. Шууд шууд шууд. Ер нь хэзээ л өөрийнхөө хийсэн үйлээр Лутай аймар гоёор үүрээд. Тийм. Гоёор. Тий, ёстой жинхэнэ эр хүн шиг үүрээд тэгээд дуусгалаа штэ. Тэгээд цэвэр дууслаа. Тэгэл 37 дугаар товчхон бол байлаа Лутаг өгсөн чинь тэгээд л. Аа гонигтай өглөө. Лутаглаа. Бөмбөрөөл явцсан аймар хэцүү. Яа. Аймар байсан. Тэгэл ах гэдгээ хэллээ тий. Нөгөө хоёрыгоо даатглаа, бүгднийг хүлээлгэж өглөө. Үнэхээр хариуцлагатай өглөө. Одоо бол хичээсэн шүү. Үнэхээр хичээсэн байна. Хичээлээ. Аймар үнэхээр Лутай одоо ингээ бүх хүмүүсийн хайрыг татсан. Тийм. Айл айл. 20 ангийн турш бүгдээрээ ингээл бүтэн ядаж ярьж байгаа. Лутаа сэрээ тэр юу ярьсан бэ гэсээр гал яг тэр л жинхэнэ зангилаа байж татлаа. Тийм, тэгэхээр Шиза бол бас үнэхээр cool. Жинхэнэ эрхэм бас. Шиза ч ер нь явж явж ир хүн шүү дээ. Яа. гэж бодод. Хайр яа. Шиза амараасаа гоё шүү ёо амар амар. Дүрүүдийг үнэхээр гоё гоё гаргаж өглөө. Тийм, тэгээд Юу амьсгаал. Тамир найруулагч бол үнэхээр гоё байлаа. Аюуга бас л cool өө а оо наа аягүй болгожээ. Гэсэн бай. Гоё гоё. Үнэхээр гоё. Тэгээ эцэст аз жаргалтайгаар 37 дугаар точко гэх юм маань бүгд цуглараад нэг авлаа. Нэг цугларлаа. Бүгд цугларлаа. Нэг сайхан нэг хэдэн өдөр сайхан байсан байх аа. Тэгэл яг Тийм. Ер нь энийг чи яг кино театруудаар бас уг нь гаргах байсан тий. Кино театруудаар гаргасан бол 20 гараад бид нар аймар байсан байна. Бид нар аймар азтай. Нэг бүтэн өдөр чинь бид нар Sky Media, Sky Go-ыг хараалаа. Тэгээд эцээ ямар ч үзлээ. Гацалгүй үзлээ. Жоохон бухимдсан яа. Тийм, аягүй ямар бухимдсан. зохион байгуулалт байхгүй. Гэхдээ юу ч гэсэн 6-ныхаа эхний үзүүр багтаад энэ цагаараа өнөөдөртөө үзэж амжлаа. Амжлаа. Тийм, цаасаар шал 7 ч дүү шүү. Тийм. Гэтэ яг хэмжээд 6. Энэ бол 6 байгаа шүү дээ. Тэгээ юу ч гэсэн цааш цааш тэгээд Sky Go анхаараарай. Тийм, Sky Go дараагийн ийм өндөр юутай өндөр үзэлттэй контентыг ингэж оруулахаар болох юм бол өдөртөө хязгаартайгаар байх нь хамгийн зөв шүү. Жишээлэхэд серверийн хүчин чадлыг хараад одоо 50 мянган хүнд эхний билетээ зараад тэгээд эхний өдрийн билетээ дууслаа гэдгээ зарлах хэрэгтэй шүү. Тэгэхгүйгээр одоо эц төгсгөлгүй баахан билет зарчихсан бүх хүн зэрэг үзье гэдэг тэ серверийн ачаалал хэлэхгүй те. Ачааллынхаа одоо нөх хөнжлийнхөө хэрээр хүлээж ийгээгээд серверийнхаа чадамжаараа билетээ зараад тэгээд дараагийн өдрүүдэд зарах. Тэгвэл одоо хамгийн зөв байсан болов уу гэж би бодож байна. Гэхдээ одоо тэд нар бас бүгд л ухаантай хүмүүс л байлгүй дээ биднийг бол бодсон л байгаа. Хүмүүс бас аймар нөгөө яагаад тэгэхээр 20 дагалах хүмүүс аймар ингээд үзэх одоо ингээд хийх нь бид нарт ч олдохгүй байгаа шүү дээ. Үгүй 4 сарын 6-ны би та нууцчгүй аймар хүлээсэй. Ааха. Зэ ингээд төгсгөлийн анги гарах юм. Тэгэл төгсгөлийн анги үнэхээр үзэхэд ерөөсөө харамсал төрөөсөнгөө үнэхээр cool байлаа. Бүр догдлыг бол үнэхээр гаргаж өглөө. Өөрийн эрхгүй л орилж чарлаж ялаа. Энэ хайр чинь аа зүгээр чимээгүй л их юм өвчтэй юм уу л. Юмтай юм уу. Хамгийн гол нь хоёр талаас юм юм л сонслоо. Киноныхаа юу сонсож чадахгүй байгаа хөө чи хашгираад байгаа болохоор чи. Тэгээд ингээ юм юм гоё байсан. Үнэхээр cool байлаа. Кино бол бүр үнэхээр гоё. Жүжигчид бол үнэхээр чадварлаг байлаа. Хэдий солонгоо ингээд миний тэгээд хэдий солонгоо ингээд миний дургүй дүр хажуус нь амьсгалж идэм юм яа. Яг дүр нь бол гоё тий. Тэгээд дүр нь шал тэнэг. Дүр жоохон тэнд мундаг жүжигчид бүгд мундаг жүжигчид маш мундаг байлаа. Жүжигчид бол бүгд ярих юмгүй сайн байна. Туслах гол дүр бүгд үнэхээр cool. Тэр мэр утаа мутаа барьж явдаг залуу мал үү. Тийм. Тэгээ манай нөгөө нэг хоёр газар мазар ухдаг байгаа л гэдэг хоёроос барай аймар cool. Тэр хоёр маань бас ерөөсөө жимсэн бас чухал хүн байлаа шүү дээ тий. Тэр хоёр байгаагүй бол бас яах гэсэн тий. Аймар байсан. Ер нь заавал нэг аймар тий уучлаарай гол дүрүүдийг аймар чухалчилахгүйгээр нөгөө мэр сэр гарч байгаа хүмүүс нэг үнэхээр гоё тий айгүй гоё гарцгаа. Тийм тэр сүхтүүлдэг хоёр ч гэсэн. Тий. Сая бас тэгэл яг хамгийн сүүлд нь яг чухал зангилааг нь Лутаа өөрөө хэллээ шүү дээ. Ер нь бүх юм бол тулгтыг нас барснаас болж үүссэн. Тэр яасан бэ гэсэн тоглосоогоос болсон. Тоглосоо явж Тоглосоогоос болж ер нь энэ бүх юм боллоо шүү дээ ер нь бол. Тоглосоо тоглосоо хүнтэй онцохгүй л ах юм. Тэгэхээр ер нь эмэгтэйчүүдээ. Тэгэхээр ер нь энэ эр эмийн ажлаа жоохон хязгаарлахгүй бол энэ нэг мөргөлдөөний эх үүсвэр болдог байх нь шүү дээ. Тий. Тэгээд бас явж явж бүр яриул нөгөө нэг дармын дарга нь нэг пунцаг. Тийм бас л пунцгийн асуудлаас болсон шүү дээ ер нь бол. Тийм бас нэг хүүхэнтэй явж Тэр дурак нөгөө пунцаг зангиагаа л гэртээ тайлцсан болвол. Тийм. Коридорт нунгаацсан байснаас болоод тэгээд шүү дээ. Тийм. Тэгэхээр хувцас хунараа сайн болгоомжтой тайлаарай тэгээд. Хаалга хаагаарай. Зүгээр л үнэнч амьдарцгаа үнэнч амьдрах юм бол ийм үйлийн үүр бол хэзээ ч ирэхгүй. Ойр дотныхоо бүгдийг хайрлацгаая, үнэнч хайрлаа. Манай хүн хайрлаа хайрлаа гэж цагаан болтой шүү. Хайрлаа. Тэр ингээд хайрлацгаа. Цагаан цамц өмсөндөө ч биш. Жоохон хар харагдаад байгаа. Тэгээ гэрлийн байдал яг над дээр хар тоныг өгсөн байна. Энэ хоёр өөрийгөө нөгөө хоёр талдаа гэрэл тавьсан яг над дээр сүүдэрлээ. Аа. Тэгээд ч тэгээд чанарын ялгаа байхгүй. Зүгээр зүгээр. Би чиний хажууд очсон. За би чиний хажууд очсон бүр цагаан хажууд. Тэгээ үнэхээр cool кино болж таарлаа. Тэгээд өөсгөө мөсгөө ч гэсэн тий. Өөсгөө тийм баатарлаг бүгд л гоё гоё дүрсийг үлдээж чадлаа, ингээд сэтгэл мөнхөлж чадлаа тий. Одоо хүмүүс чинь яг нөгөө нэг бараг халтар царай чиг яг нэг гардаг өдрүүд нь л бараг хөдөлгөөн мөдөлгөөн Монголд чинь Улаанбаатарт багас магас чинь гэсэн шүү дээ. Замын хөдөлгөөн тий. Манайх ер нь бол аймар үзчихсэн, мундаг байсан. Тэгээд өшөө дахиад за яг 3 дугаар бүлгийг хийхгүй маа гэхэд өөр бас ийм хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөсөн 20 ангитай ийм кино хийгээрэй. Манайхан чадчих штэ тийм ээ. Дараагийн контентийг, дараагийн уран бүтээлийг тэсэн ядан хүлээж байгаа шүү. Зураг авалт мавалт бол бүр үнэхээр гоё тэр машин тэр аймар гоё. Ямар ч тийм худлаа нэг хөгийн байдал ерөөсөө харагдахгүй. Яг л үнэмшилтэй гоё зураг авалтыг хийдэг болж, гоё тавилттай болж, гоё чадварлаг жүжигчтэй болж үнэхээр гоё юм. Мундаг байлаа. Ёстой гоё байсан. Ёстой гоё байсан. За ингээд дахиад хэлье. Fantastic Production-ы бүх хамт олон бүр оролцсон бүх хамт олонд нь маш их баярлалаа гэж хэлье. Тийм ээ. Зурагчид тийм бүх нэр нь ерөөсөө ёстой мундаг байлаа. Энэ олон хүний хүч хөдөлмөрийг нэг ийм уран гоё бүтээл болсон байна ёстой хэлэх үг гоё юм. Олон сар жилийн ч хөдөлмөрийг нээрээ үнэхээр гоё юм аа. Тэгээ яг мэдээж харж байхад жижиг жижиг нөгөө нэг киноны одоо алдаанууд байна. Гэхдээ дотор нөгөө нэг тавилт засалт юм уу те ингээд жишээлбэл байхгүй онд үйлдвэрлэсэн машин ч юм уу гэх мэтээр алдаанууд бол надад зөндөө харагдсан. Гэхдээ тэр алдаандаа биш. Гэхдээ яг ерөнхий ингээд байгаа агуулга нь бол үнэхээр тасархай байлаа тий. Гэр бүлийн үнэ цэн юундаа орших вэ гэж байна. Тэгээ бие биенийгээ хайрлах хайрыг янз янзын өнцгөөс нь харуулж байна. Тэгээ эцээ эцэст ер нь тэг үүлийн лай гэдэг бол өөр дээр л очдог гэдгийг харуулж чаджээ. Тэгэхээр бүгд зөв юм хийгээд бие биенээ хайрлаарай. Би биендээ үнэн чагаасаа гэдгийг бас харуулж байна. Янз янзын амьдралын янз янзын өнцгийг янз янзын гоё талаас нь ингэж харуулсан аягүй гоё уран бүтээл болсон. Харин тий. Тэгээд бас хэрвээ бас болохоор бол дахиад бүр эхнээс нь үзсэн ч гэсэн дахиад нэг үзээрэй. Уйдахааргүй. А эхний удаад яг бид нар ингээд хүн ерөнхийдөө эхний удаад ямар нэгэн бүтээл уран бүтээлийг үзэхэд гаднах байдлыг хараад тэгээд дахиад нэг үзэхэд өөрийн хараагүй санаагаа бас дахиж олж хардаг. Аа тэгээд дахиад нэг үзэхэд өөртөө сургамж болгож бас хүлээж авдаг тий. Тийм учраас энэ уран бүтээлүүдийг байн байн бас за бүр өдөр болгон үзэх нь хаашаа хаяадаа нэг за жилдээ нэг удаа ч юм уу дахиад нэг давтаад үзчихээсэй. Тэгэх юм бол эндээс үнэхээр их хүн амьдралдаа өөртөө хэрэгтэй сургамж болгож авч болохоор олон юмыг энэ кинон дээрээс олж харж болж шүү. Тийм ээ. Жишээ нь бидний дүү нар гэхэд одоо ингээл тэр энэ хувьсгалын үеийг ер нь мэдэхгүй шүү дээ. Ямар хувцас хунар өмсөж байсан, ер нь тэр үед ямар байсан бэ гэдгийг мэдэхгүй. Үүх түүхийг ингээд бид нар ч өөрсдөө ингээд аав ээжээрээ яриулж байсан ч гэсэн ингээд мартцсан тэр үед яг юу байдаг гэсэн зах зээлийн үед ер нь аж ахуй амьдрал ер ямар байсан юм бэ гэдгийг мартцсан. Энэ киноноос аймар их ингээд үүх түүхээ бас мэдэж авч гин. Аа хувьсгалын үед чинь аа картны бараа гэж юм байсан юм аа. Хүмүүс нь ийм аж төрдөг байсан юм байна. Ингэж хувцасладаг байсан юм байна гэж бага ч гэсэн ч жоох ингээд хуучин үе рүүгээ бид нараас аймар гоё аялж гин энэ кинотой нэгдээд тий. Аюу гоё уран бүтээл болсон нээрээ. Яа. Авах юм зөндөө байна ингээд. Гоё уран бүтээл боллоо. Тий. Яа, одоо ингээд 2 цагийн бичлэг хийчлээ. Яаж эдитлээ? Йоо, видео эдитлдэг хүмүүс. Шууд эдитгүй байгаа. Йоо, чигээр шууд хийчихгүй. Пүл Тэгээд 2 цагийн бичлэг маа. Ялгаж салгаад үзчихээ. Сүүлчийн талбарыг та хэддээ үлдээе. Шууд одоо upload хийлээ. За эдитлэг гэдэг бас яа аймар аймар. За тэгээд энэ видео маань бид гурвын хамтдаа байсан. Тэгээ хоёр сувгийн маань нийлж хийсэн хамгийн сүүлийн reaction. Эхний бөгөөд хамгийн анхны хамтын уран бүтээлүүд байлаа. Хамтын уран бүтээл зөвшөөрч та хоёр зөвшөөрч хамтдаа ингээд бичлэг reaction хийсэнд маш их баярлалаа. Өнцөг Channel маш их баярлалаа. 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 Бид хоёрын хувьд аймар шинэлэг байлаа тий. Кинон дээр reaction хийдэг тий. Тий. Тэгээ хамтран ажиллаж өдийг хүртэл ингээд энэ бүх видеог Үнэнбат ах маань өөрөө янзлаад бүгдийг та бүхэнд хүргэдэг байгаа. Бид хоёр ингээд зүгээр ирээд суудаг ажил. Энэ хоёр зүгээр чалчиж байгаа л тэгээд явчихсан байхгүй. Би тэгээ ард нь ингээ үлдээ. Бисээ арчаад хичнээн шил нойргүй ондаа. Тэгээ Үнэнбат бид хоёрыг жижигч томруулсаа л. Би тэгээд өшөөгөө авдаг байхгүй. Нүрийн татаа. Одоо би мэдчихээн угаас миний уйс хэсгийг бүр аймар татаж ирнэ. Нулимс. Хэрхэн бөмбөрлөдгийг үзүүлнэ. Үзүүлнэ. Тийм том нүднээс аа. Тийм. Миний алаг нүднээс аа. Тэгээд өмнөх ингээд reaction-гуудын маань ингээд нөхөн үзээд бас бусдын өнцгөөс энэ кино маань яаж харагдсан бэ? Бид гурав хэрхэн хүлээж авсан бэ ингээд өмнөх ангиудыг бас нөхөн үзэхийг хүсэх юм бол манай Үнэн Бадамнямбо channel руу нь ороод бүгднийг сайхан эргүүлээд үзэж болно шүү. Тэгээд бүх бичлэгнүүд маань бүрэн ихээрээ бүгд байгаа шүү суваг дээр. Бид нар бас энийг хэлэхэд бид нар бас нөгөө channel нээгээд нэг удаагүй байгаа, бусад тийм олон жил хийсэн хүмүүс шиг бид нар тийм аймар их туршлага бол байхгүй. Тэгээд хүн угаасаа алдаж онож ямар нэг юм дээр тийм суралцж явдаг болохоор нөгөө авах гэхийн ухаанаар хандаарай. Заавал биднээс нэг аймар перфект юм тийм төгс юм хүсээд бол хэрэггүй угаасаа. Тэгэхээр явц дундаа ингээ гарна шүү дээ тэр төгс юм чинь тийм. Тийм учраас бид нар ч ингээд reaction хийснээрээ аймар бусдад таалагдах биш, бид нар өөрсдөө бас аймар гоё юм кайфыг авч тийм ингэж бичлэг ингэж ирээд үзэхээр хүн үнэхээр аймар дотроо ингээд кайфтай тийм. Чи хэрвээ энэ кино ганцаараа үзсэн бол нэг чамд ингэж аймар гоё сэтгэл төрүүлэхгүй тий. Тийм шүү дээ. тий. Дараа нь бид гуравт энэ видео маань насан туршдаа насан туршид ингээд дурсамж болоод үлдэнэ тий. Тийм, тэр утгаараа гоё. Ийм хоёр хөөрхөн тогсоо шиг хоёр хөөрхөн охинтой зүгээр дурсамж болоод Тэгсэн юу юм магтсан уу? Бодлоо тогсоогоо оруулчих гаа гэх үгүй нөө. За за юм мөрөөдөл бол ял аавшгаа. Тогсооныг харчмаар байсан байна. Хэсэглээ анги. Тэгсэн чинь тогсоо нь байсангүй. Гэхдээ дурссан шүү дээ. Тогсоог дурдсан тийм муухай дурдсан шүү. Муухай дурдсан шүү. Тийм. Явж явж Бас олон хүний амьдралыг шийдлээ шүү дээ маа тогсоо. Тогсоо хүчтэй явах юм аа. За хэдүүлээ тэгээ одоо видеогоо өндөрлөх үү? Тэгээ да. Хэлж ярих юм байна уу? Өөр хэлж ярих юм одоо байхгүй шүү дээ тий. Тэгээ өдийг хүртэл үзсэн ингээд бид гурвынхаа ингээд бичлэгийг үзээд сонирхоод дэмжиж цаг хамтдаа байсан та бүхэнд үнэхээр их баярлалаа. Маш их баярлалаа. Баярлалаа. Баяр хүргэе. Тийм үзээрэй. Үзэгч нартаа үнэхээр баяр хүргэе. Баярлалаа. Одоо жоохон ингээ гунигтай байгаад байна. Бичлэг дуусах чадахгүй байна. Зэнэгч дууслаа, бүх юм дуусгах чинь. А тэгээд харуулхад цаг аймар орой болсон байна. Тий. 11 болчихсон байна. Одоо тийм гэр Орон гэртээ хүмүүс гэр орондоо харьцгаа гэж. Би нэг чинь сэтгэлээр та бүхэндээ видеогоо хүргэх гээл хичээдгийн шүү. А мэдрээрээ. Ойлгоорой тий. Тийм тэгээ бид гурвыгаа гоё ингээд дэмжээрэй. Тэгээд бас асуух, дэмжих шинэ санаа соргол зүйл байх юм бол хэн хэнийхэн суваг руу гоё ингээд юм бичиж болно. Эсвэл гурвын аккаунт Facebook, Instagram маань холбогдож болно шүү. Та бүгдтэй бид гурав нь үргэлж нээлттэй байх болно. Тэгээд холбогдоорой, үргэлж цаашдаа дэмжээрэй. Дараа дараагийнхаа гоё контентээр уулзах болно. Тэгээд та бүгдэнд нь эрүүл энхийг хүсье. Эрүүл энхийг хүсье. Өөрсдийн ариун цэврээ сайн сахиад коронавирусыг бүгдээрээ хурдан гүн төрөлхтнөөрөө дарж авъя. Тэгээд чадна аа бүгдээрээ. Чадна. Амжилт. Корона байхгүй болсон гэсэн гоё сайхан мэдээгээр уулзцгаая. Тийм. Тий. За тэгээд энэ бүх хугацаанд хамт байсан та бүхэндээ баярлалаа. Бүгдэнд нь баярлалаа. Бид гурвыг нэгтгэж чадсан кинодоо баярлалаа. Хамт олондоо баярлалаа. Баяртай. Баяртай. Баяртай баяртай баяртай. Баяртай.